Улаанбаатар хотын авто замын түгжрэл дээлтгэй байж иргэдийн бухимдал дээд цэгтээ тулж байна. Ажил эхлэх тараг цагаар хотын төвийн зам түгжирч уртаас урт дараалал үүсдэг байсан бол эдүгээ хот бүхэлдээ битүү түгжрэлд гацдгаас ажилдаа хожимдсон иргэд, хичээлээсээ хоцорсон хүүхдүүдийн бухимдал дээд цэгтээ хүрээд байна. Харин уг түгжрэлийн асуудлыг шийтгэж шинэ зэрэглэлтийн бодлогын хүрээнд анх удаа нийслэлийн авто замын түгжрэлийг бууруулахад энэ онд 420 их 80 төгрөг төсөвлөсөн байгаа. Ингэснээр Улаанбаатар хотын нийтийн тээврийг шинэчлэх, 10-аас дээш жил үйлчилгээнд ашигласан нийтийн тээврийн хэрэгслийг үе шаттайгаар хэрэглээнээс гаргах, мөн 2024 онд гурван чиглэлд 41 км зайд тулгуурт гүүрэн байгууламж барих төсөл хэрэгжүүлэхээр төлөвлөсөн. Судалгааны үр дүнд гүүрэн байгууламж нь сансар толгойд шархад зунжин гигантын гэсэн гурван чиглэлд явуулах боломжтой гэж байгаа бөгөөд түгжрэл бууруулах үндэсний хороог ерөнхий сайд ахлан ажиллаж байгаа юм байна. Нийслэлийн удирдах ажилтнуудын шуурхай зөвлөгөө өнөөдөр хуралдаж цагийн зогсолттой холбоотойгоор 7 хоногийн турш тодорхой байршлуудад ажиглалт хийснээр нийслэлд нийт 59 сургуулийн хичээл эхлэх тарах цагт зохицуулалт мөрдөгдөж эхэлсэн хэмээн мэдэгдлээ. Улаанбаатар хотын хэмжээнд 160 мянган нэгээс 5 дугаар ангийн сурагч байна. Үүний зөвхөн 4 мянган хүүхэд хүүхдийн автобусаар зорчдог. Тиймээс цаашдаа 200 ширхэг автобус хэрэгтэй байна гэсэн судалгаа байдаг юм байна. Нин ялангуяа нисэх яармаг, Сонгон архин дүүргийн таслагдсан хорооноос дүүргийн захын сургуулиудад ирж суралцдаг хүүхдүүдийн эцэг эх нь хувийн оноогаар хүргээд ч 30 минутаас 1 цаг 30 минут хоцорсон. Гэрээсээ өглөөний 6 цаг 20 минутанд гарсан ч 5 шир нисэхийн замд 2 цаг түгжирч нам зогссон нь иргэдийн бухимдлыг дээд цэгтээ хүргэжээ. Удирдлагын түвшинд шийдвэр гаргах чадамжгүй дарга нар Улаанбаатар хотыг удирдаж байна. Ямар ч зохицуулалт хийсэн Улаанбаатар хот түгжрэлээс гарч чадахгүй нь ойлгомжтой боллоо хэмээн иргэд бухимдаж энэ талаараа сошиалд нээлттэй шүүмжлэл өрнүүлж байна. Өнгөрсөн жилийн үдэд Улаанбаатар хотын түгжрэлийг бууруулахын тулд замын хөдөлгөөнийг гурван бүсчилд хуваах шинэ зохицуулалтыг үе шаттайгаар хэрэгжүүлэхээр төлөвлөж байсан. Гэвч иргэд шүүмжлэлтэй хандсан учраас шинэ зохицуулалтыг хэрэгжүүлэхдээ больж нийслэлийн замын хөдөлгөөний төлөвлөлт, зохицуулалт, инженерчлэлийн газраас өөр арга зам хайж төр захиргааны байгууллагыг 9 цагаас ажил эхлэх орон сууцны хорооллын дундах замыг нэг чиг болгох, зүүн эргэлтүүдийг хориглох зэрэг хязгаарлалтыг тогтоосон. Улаанбаатар хотод нэг өдөрт 790 мянган орчим автомашин замын хөдөлгөөнд оролцохоос гадна хөдөө орон нутагт бүртгэлтэй 147 мянган автомашин нэмэгддэг гэсэн албан судалгаа байдаг юм. Одоогоос 10 жилийн өмнө 2012 оны 9 дугаар сард анх автомашины дугаарын хязгаарлалтыг хийж байхад нийслэлийн замын хөдөлгөөнд 228 мянган автомашин оролцдог байсан бол эдүгээ 602 машин мянга замын хөдөлгөөнд оролцож байна. Нийслэлийн хэмжээнд 1100 км хатуу хүчлэлтэй авто зам байдаг бөгөөд энэ замд 300 мянган автомашин 35-аас 40 км цагийн хурдтай түгжрэлгүй явах боломжтой аж. Гэтэл замын хөдөлгөөнд оролцож буй автомашины тоо 3 дахин нэмэгдсэн нь зөвхөн Сүхбаатарын талбай эргэн тойронд 20 минут алхах зайд 75 мянган хүн ажиллаж амьдарч байгаа. Хүн амын хэт их нягтралаас гадна эдгээр хүмүүсийн 50 хүрэхгүй хувь нь 1 км хүрэхгүй газарт автомашин хэрэглэдэг бол 30 минут алхах 2 км-ийн зайд 190 мянган хүн амьдардаг гэх мэт олон нөхцөл байдлыг дурдаж болохоор байна. Замын хөдөлгөөн зохион байгуулалттай холбоотой зохицуулалтыг инженерчлэлийн түвшинд хийдэг. Аль болох иргэдийн санал хүсэлтийг хүлээн авч ажиллахыг зорж тээврийн хэрэгслийн татварыг нэмэх, тэгш сонгоогоор явуулах, хотыг дөрвөн бүсчилд хуваах захирамжийг хэрэгжүүлэхээр ажилласан боловч иргэдийн эсэргүүцэлтэй тулгарсан учраас хэрэгжүүлээгүй. Инженерүүд тооцоо судалгаа хийснээр 8 байршил зүүн эрэхийг хориглосон. Тухайлбал Гадаад харилцааны яамны баруун хойд уулзварт багшийн дээдийн буудлаас Шангрила төв рүү эргэх уулзвар 27 секундэд 18 автомашин эргэдэг байсныг болиулсан. Ингэснээр цагт 4178 автомашин нэвтэрдгийг 5700 болгож өөрчилсөн. Авто зам нь огтлоос бага байх тусмаа нэвтрэн өнгөрөх чадвар нэмэгддэг. Мөн орон сууцны дундах замыг нэг эгнээг иргэд авто зогсоолоор ашигладаг. Үүнээс болж нөгөө эгнээнд нь хоёр машин өөд өөдөөс орон түгжрэл үүсгэдэг. Баянгол дүүргийн 3 4 дугаар хорооллын 1 2 13 14 23 дугаар байрны замыг нэг чигийн хөдөлгөөнтэй болгож өгсөн. Ямар ч улс оронд автомашинжилтийн түвшин гэж байдаг гэнэ. Мянган хүнд ногдох автомашинжилтийн түвшнээр нэг хүнд 30-аас 130 машин ногдох юм бол хэвийн гэж үздэг. Харин нэг хүнд 130-аас 210 машин ногдвол зам ачаалалтай болж автомашины импортыг хязгаарлах шаардлагатай гэж үздэг. Гэтэл Улаанбаатар хотын хувьд нэг хүнд 327 автомашин ногдож буй. Тиймээс хотын бүсчлэл болон автомашины импортыг цэгцэлж сургуулийн автобус, нийтийн тээвэр, такси үйлчилгээг чанартай хөгжүүлэх шаардлага зүй ёсоор бий болоод байна. Нийслэлийн хэмжээнд 150 байршилд 12 мянган зогсоол байдаг нь маш хангалтгүй учраас 575 байршилд 25-аас 30 мянган автомашины зогсоолыг стандартын дагуу байгуулах цаг болсныг энэхүү тоймоороо анхааруулан сануулж байна.